үндсэн хуулийн хөгжлийн бодлого төлөв тогтвортой байна. Монгол улсын одоо энэ хөгжлийн бодлогод нийцүүлж засгийн газрын мөрийн хөтөлбөр, жилийн төлөвлөгөө, үндсэн чиглэл бүх юм улсын төсөв нийсж байх хэрэгтэйг үндсэн хуулинд оруулсан. Энэ үндсэндээ бол аргагүй нэг шинэ үг болчиход байгаа маа. 30 жил бид нэр төлөвлөлтгүй, бодлогогүй, төрийн бодлого нь тодорхой биш, төрийн бодлого нь тогтворгүй явж ирсэн. Одоо бас нэг бодлого нь тогтвортой, бодлого нь тодорхой улс орны хөгжүүлэхин төлөө бас алсыг харсан. Тэгээ 1000 бэрээ аялал нэг алхмаас эхэлдэг гэж ярьдаг шүү дээ. 1000 бэрийн цаана өрөхч байгаа бол нэг алхаж ажил хүрнэ. Алхмаар хүрнэ. Ийм байдлаар л бас нэг улс орны хөгжүүлэхин тул бас төлөвлөж, төлөвлснээр хэрэгжүүлэхин төлөө бас нэг баримжаатай явах хэрэгтэй байгаа маа. Сая одоо асууж байгаа асуулт нь манай үндэсний хөгжлийн газар хөгжлийн бодлого төлөвлөлт хариуцсан агентлаг, ганцхан агентлаг. Удирдлагууд хайрцангуй одоо сул хариулж байна. Хөгжлийн бодлого гэж юу вэ гэж асуусан ойлголт муу та. Хөгжлийн төлөвлөлтийн үйлээ асуусан ойлголт муу та. Сангийн амныхан бас. Ийм байдлаар ажиллахгүй. Энэ ажиллаа жоохон энэ зүүн одоо юу гэдэг нь хариуцсан газар нь удирдлагууд нь өнөөдөр энэ асуултыг хариуцсан хүмүүс нь өөрсдөө ийм ойлголт муу та байхад өнөөдөр тэр яамдын сайд нар, тэр аймаг орон нутгийн засаг дарга нар энэ чинь ойлгоно бүр хэцүү. 5 жилийн төлөвлөгөө гэж юу вэ? 5 жилийн төлөвлөгөө хэрэгжүүлэхийн тулд үндсэн чиглэл хэрэгжүүлэхэд 1 жилийн төлөвлөгөө яаж хийх ёстой юм? Орлуул ирсэн жилийн төлөвлөгөө ч асуудалтай байсан. Нэг сайн юм оруулаад ирсэн юм шиг тэгэл дөлгөөнө. Зурагтан дотор ороод байнга суучдаг. Сонин дээр байнга нэрээ бичүүлчдэг. Эхлээд хуйлаа унш. Эхлээд энэ хөгжлийн бодлого гэдэг юм ойлго. Тэгчээ дараад нь тийм үү? Тэр телевиз дотор ор. Тэр сонин дээр нэрээ бичүүл. Өөрөөсөө энэ зүг юм ойлгоцгоо та нар. А тэгчээ наад ойлголтоо өөрөөсөө ойлгосон мэдсэн сурсан юм уу та тэр улсын хурлын тогтоолын хоёр заасан хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримтыг боловсруулах, төлөвлөх, хэрэгжүүлэх, хэрэгжлийг тайлгнах, хэрэгжлийн хяналт шинжилгээ үнэлгээ хийх талаар салбар болон орон нутгийн нэгдсэн удирдлага арга зүй болон шаардлагатай системчлэл, загварчлал, аргачлал, гарын авлага, програм хангах, хүний нөөцийг бэлтгэх, сургах энэ ажлыг хийж хэрэгжүүл. Энэ зундаа хийж хэрэгжүүлээ. Ийм байдлаар ажиллахгүй ганцхан журам батлсан гэж суулждаг. Энд чинь өчнө олон юм заацсан байгаа. Өөрсдөө ойлголтой болчоод бус хүмүүстээ өөрсдөө ойлгосон мэдсэн сурсанаа зааж өг. Ингэхгүй бол энэ чинь яа харахгүй шинэ бодлого, шинэ одоо төв болчиход байна байна. Та бүхэн өөрсдөө юм ойлгохгүй бол яаж бусд нь ойлгож энэ хуулийг хэрэгжүүлэх юм бэ? Засгийн газар хуулийн хэрэгжлийг хангах үүрэгтэй. Тийм болохоор хуулийг хэрэгжүүлэх ажил юм уу? Яг үндэсний хөгжлийн газар хариуцсан хүмүүс нь энэ ажлаа жоохон сараачлагтай идэвхтэй залуу хүмүүс ба шүү дээ. За өөрсдөө ажилламаар байна. А тэгээ бусдаа одоо тийм зааж сургахын сургалтаа явуулах боломжгүй хүчнээ бэлдэх энэ аргачлал, загварчлал, гарын авлага, системчлэл энэ юм а хийх энэ ажлуудыг нэлээсээ хийчмээр байна. Ингэж ч одоо явна. Тэрхүүгээр одоо юу гэдэг нь болохгүй байх, бүтэхгүй.